Тэгэхээр энэ оны 2 дугаар сарын 28-ны өдөр аймгийн иргэдийн төвчтэй хурлын хуралдаанаар Тархуу уул аймгийн нутаг дэвсгэрт цогцлол бүндээр худалдах зүгээр үйлчлэх журмыг шинжилэн боловсруулсан батлсан байгаа. Тэгээ энэ журмын дагуу бол аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдэд 2 жил тутамд нэг удаа ажил цаашил хяналт хийх ёстой ийм одоо журам батлагдсан. Тэгээ энэ журмын дагуу энэ 18 оны 5 дугаар сарын 7-оноос 25-ны хооронд аймгийн хэмжээний үйл ажиллагаа явуулж байгаа бүх аж ахуйн нэгжүүдээр энэхүү хяналтыг хийхээр ажлын хэсэг гараад ажилдаа бэлтгэл ажиллагаа хангаад ажиллаж байна. За ажлын хэсэгт бол мэрэгжийн ялтай газар, за аймгийн хөрөнгө оруулалт болон төлөвлөлтийн хэлтс, стандарт эмчилгээ хэлтс, онцгой байлын газар, газрын харилцаа байлгуулалтын газар, цагдаагийн газар гэж ингээд олон бүтэх газруудаас мөнхөн зүйд ажиллах газар, за сумдын намын газар гэж ингээд нийтжээ 10 гаруй бүрэлдэхүүнтэй 10 гаруй байгууллагын төлөөлөл орсон бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг гарсан байгаа. Ажлын хэсэг хуралдаад энэхүү хяналт ажил цаашлыг явуулах удирдамж хувьэр зам хяналт хийх үзүүлэлт шалгуур үзүүлэлтүүдийг баталж хурлаараа хэлцэж гаргалаа. Тэгээ энэ ажлыг одоо үндсэндээ 7 буюу их нэгдэх өдрөөс эхлэхийг бэлэн болоод байна. Нийтдээ өнөөдрийн байдлаар аймгийн хэмжээнд согтурлуудаагаар үйлчилж байгаа 123 үйлчилгээний газар байна. За согтурлуудаа худалдан морлуулж байгаа 316 объект байна. Нийтдээ бол 439 одоо цэгт согтурлуудаа худалдан морлуулж үйлчилж байна. За эдгээр бүх одоо объект аж ахуйн нэгжүүд ажилтанд хамрагдана. Дээр нь шинээр бас одоо согтурлуудаа худалдах үйлчлэх зөвшөөрөл авахар хүсэл дээрүүлсэн 13 аж ахуйн нэгж байгаа. Эдгээр аж ахуйн нэгжүүд бас энэ хүү шалгалтанд хамрагдана. Энэ хүү шалгалтыг бол бид сая хэллээ 25 дотор явуулна гэдэг. Ингээд 2 дэд ажлын хэсэг гарч байгаа. 1-с 8 дугаар баг, өргөө баг, дээр нь Шарангал сумыг хамрах нэг ажлын хэсэг. За 9-с 16 дугаар баг, Малчин баг, дээр нь нэмээд Орхон Хонгор сумыг хамруулсан нэг ажлын хэсэг. Ингээд 2 ажлын хэсэг чиглэлээрээ өөр өөрчлөлтийн хуваарьт газруудаа хямшралтыг явуулаад тусдаа дүнгээ нэгтгээд ингээд ажлын хэсгийн хурлаараа нэгдсэн дүнгээ хэлэлцсэн. Бид нар бол энэ 5 дугаар сард багцаа хэлэлцсэн гэдэг үүрлж байна. Ингээд 6 сарын эхний 7 хоногт багтааж аймгийн сэргэлт зөвлөлд нэгдсэн дүнгээ танилцуулна. За энэ хүн нэгдсэн дүнгээс танилцуулаад эндээс бол одоо яг тусгай хөшөөрөл хэнд нь олох уу, хэнийх нь сунгах уу, хэнд нь одоо олохгүй байх тийм ээ, ямар үндэслэл байна гэдгийг оролцоод шийдвэр гаргаад явна. Уучлан бол 2016 онд энэ хүн ажил цааш хийгдсэн байгаа. За энэ ажлын дүнгээр бол тусгай хөшөөрөл олгодод одоо 2 жил явах цаа 6 сарын 1, 6 сарын 15 гэдээ дуусахар байгаа. Энэ хугацаас өмнө амжиж бид нар энэ удаагийн ажил цаашийг явуулахад төлөвлөе явж байна. За ер нь бол удирдамж шалгалтын удирдамж шалгалтын хуваар за энэ шалгуур үзүүлэлтүүдийг бүгдийг нь бол бүх аж ахуйн нэгжүүдэд бид нар албан бичгээр хөрвүүлнэ. Дээр нь олон нийтийн эвэл мэдээллийн хэрэгслээр нийтэд мэдээлнэ. Энэ бол цагдаагийн ерөнхий хуулийн дагуу гэдэг хэвээр ажил. Тэгээ энэ бүх одоо ажиллагаануудыг бас бид бүхэн хийхэр бэлэн болоод байна. За ингээд манай өнөөдрийн хөвлөлийн хурлд энэ бүх аж ахуйн нэгжүүдийн дараа төлөөлөлд ирсэн байгаа. Энэ шалгалт явуулах энэ төлөөллүүд нь бас одоо өөрөвчсөн чиглэлээр тодорхой мэдээлэл өгнө. Ажлын хэсэгт орсон мэрэгжлийн байгууллагууд за ажлын хэсгээрээ хуралдаад нийт одоо 29 шалгуур үзүүлэлтийг гаргасан байж байгаа. За энэ шалгуур үзүүлэлтээс товч дуртах юм бол за мэрэгжлийн хэлтийн байгууллагт тухайн байгууллага үйл ажиллагаа эхлэхийн өмнө бүртгүүлсэн байх ёстой. За хоолны газрын стандарт, худалдааны газрын стандартын 9-с дээш хувийн шаардлагыг хангасан байх. За галын аюулгүй байдлын дүгнэлттэй, за мөн 30-аас доошгүй хоногийн одоо камерын бичлэгийг хадгалсан сан үсгсэн байх. За нөөтийн баримт олгодог хэсэг, за газрын гэрээ гэрчилгээ ямар нэгэн зөрчилгүй барилгын зураг төсөл барилга ашиглалтанд хүлээж авсан комиссийн акттай байх. За мөн багийн засаг дарга сөөх нийтийн ах үйлчлэгийн газартай хотогчлолт болон одоо орчны тохиолдолтой холбоотой гэрээ байгуулсан түүний хэрэгжилтийг хангуулж ажилласан байдал. За өмнө хууль тогтоомжийг одоо зөрчиж ажиллаж байсан гэсэн одоо нийт 29 шалгуур үзүүлэлтүүд байгаа. За бид нэр энэ шалгуур үзүүлэлтүүдийг
одоо аймгийн вебсайтууд дээр байршуулж бас нийтэд мэдээлэх болно. Дархан аймгийн нутаг дэвсгэр цогтур болох хүндээ худалдах түүгээр үйлчлэх тусгай зөвшөөрөл төв болон тусгай зөвшөөрөл авахар хүсэлт гараас сайжруулах нэгжүүдэд одоо хийх ажилсаалт үед стандарт хэмжилтэн хилцээс тавигдах шаардлагын талаар бас нэг та бүхэнд ойлгох зүйл гэж бодож байна. За нэгдүгээр болохоор тохиргийн гэрчилгээтэй байх ёстой. За тохиргийн гэрчилгээний хугацаа дуусаагүй юу хүчтэй хугацаатай байх ёстой. За хоёрдугаартаа худалдааны газар түүний үйлчлэгээ эмнээс 50 21 2007 хоолны газрын англи зэрэгэл ерөнхий шаардлага эмнээс 49 46 гэсэн стандартын шаардлагуудыг одоо хангасан. За шаардлага стандартын шаардлага хангалтын хувь бол 90% дээш байх шаардлага тавигдчих байна. За энэ дотор яг тодруулаад хэлэх юм бол худалдааны газар түүний үйлчлэгээ эмнээс 50-21 гэсэн стандартаар бол үндсэндээ 6 одоо шаардлага тавигдчихж байгаа. За нэгдүгээрт бараа бүтээгдэхүүний нийлүүлэлт худалдаа үйлчлэгийн тавигдах шаардлага. За энэ бол 6 шаардлага 18 оноотой байгаа. Ажлын байр ба үйлчлэгийн тавигдах шаардлага 18 үзүүл 42 оноотой. Хэрэглээний болон ил тод байдлын нөхцөл гээд одоо 7 шаардлага 13 оноотой. Шаардлагатай үндсэн тоног төхөөрөмж хэрэгсэл гээд 5 шаардлага 15 оноотой. Жим ба хэмжүүр 5 шаардлага 12 оноо. Аюулгүй ажиллагаа тавигдах шаардлага ба хориглох зүйлс гээд 3 оноо. 3 шаардлага 9 оноотой гэдэг юм нийт одоо 43 шаардлагаар дүгнэгдэнэ. За 43 он шаардлагын биелэлт бол 90% дээш байх ёстой. За мөн хоолны газрын ангилал зэрэглэл эмнээс 49 46 гэсэн стандартаар бол ерөнхий 10 үзүүлэлт байгаа. За энэ дотор болохоор гадаад орчин дотоод ерөнхий зохион байгуулалт үйлчлэгээний танхим үйлдвэрлэлийн байранд тавигдах шаардлага туслах байр үйлдвэрлэл үйлчлэгээ цэнгээний байдал үйлчлэгээний сав багж хэрэгсэл даван эдлэл за хүний нөөцөд тавигдах шаардлага гэсэн 10 ерөнхий шаардлага бас тавигдан. За энд болоход ирэхээр бас оноо 90% дээш байжээж ажил сайжлт одоо тэнцэнэ гэсэн ийм шаардлага тавигдана. За тэрх өдөр дөмжтэй холбогдуулаад аймгийн дотоодын хилцээс бол 4 шалгуур үзүүлэлтээр орж байгаа. За энд бол нэгдүгээр албан тоотрийн тухай хувь заасны дагуу тухайн аж ахуйн нэгжүүд орлого олж байгаа аж ахуйн нэгжүүд тухай бүр ээ баримт болон ээ баримттай холбогдлоогоор тоног техник тоног төхөөрөмжийг заавал байршуулсан байх ёстой гэдэг шаардлагын дагуу хувь заасны шаардлагын дагуу энэ шалгуур үзүүлэлтүүдийг бол оруулж байгаа. За мөн аж ахуйн нэгж аж ахуйн үйл ажиллагаа болох тусгай зөвшөөрлийн тухай хуулийн заасны дагуу онцгой албан дотор болон бусад үйл ажиллагааны тусгай зөвшөөрлөө бусдад эзэмших болон ашиглах эрхээ шилжүүлсэн тохиолдолд тусгай зөвшөөрлийг цуцлах эрхийн дагуу энд бол шалгалтыг зохион байгуулж оролцсон. За мөн аж ахуйн нэгжийн татварын ерөнхий хууль заасны дагуу тухайн аж ахуйн нэгж заавал татварын албанд бол бүртгүүлсэн байх ёстой. Тайлгийн ноогдлыг бол хуулийн хугацаанд гаргамжуулж тайлгансан байх ёстой гэдэг заалтын дагуу энэ шалгуур үйлчлэлтүүдийг бол шалгаж оролцох болно. За цагдаагийн байгууллагын зүгээс бол энэ аттестацийн шалгалтанд 6 гол шалгуур үзүүлэлтээр үнэн шалгах юм гэж оролцож байна. За энэ 6 шалгуур үзүүлэлтэнд бол одоо гэмтэргээс үнэн шиг тухай хуулийн хэрэгжилт ямар байгаа юм. Мөн Монгол улсын Балиг хот орон сууц гудамжт талбайд тавих хяналтын камерын MNS 6423 2013 гэсэн стандарт үүдэг. За энэ стандартын хэрэгжилт хангагдж байгаа хэсэг. Хяналтын камерын бичлэг нь 30-аас доош доошгүй хоногийн бичлэг хадгалах юм сан бүтж ашиглаж байгаа хэсэг. Гэмтэргээс үнэн шиг тухай хуулиудын хэрэгжилт хамгийн холбогд хуулиудын хэрэгжилт ямар байгааг үнэн шалгаж энэ дүгнэлт гаргана. За гэмтрэгээс үнэн шиг тухай хуулиар аж ахуйн байгууллагууд маань үндэсний нөөц бололцоогоор бүх гэмтрэгээс үнэн шиг зөвшөөрлөс үнэн шиг чиглэлээр хангамж авсан байх ёстой. Холбогд байгууллага иргэд албан тушаалтнаас ирүүлсэн мэдээлэл шаардлагын хариу өгсөн хугацаанд нь өгсөн байх ёстой. За эдгээр бүтэц шалгуудын хариу өгөлт эдгээрийн нэгдэл шалгуудын хэрэгжилтийг нь бас тохир үнэн шалгана. За өмнө бас тухайн аж ахуйн байгууллага маань гэмтрэгээс үйлчлэл үйлдэж гаргаж байсан эсвэл гаргамж авдаж байсан эсвэл гэдэгт бас үндсэлэг шалгалт юм уу та хийнэ. За архи соктор болох ундаа худалдан борлуулж байгаа аж ахуйн нэгж хэрэгэн аж ахуйн нэгж байгууллагууд маань тухайн үйл ажиллагаа явуулж байгаа объекттоо ажлын байрны галын илүү байдлын дүгнэлтэд заавал гаргуулсан байх ёстой. За тус дүгнэлтэн дээр галын илүү байдлын норм стандартыг хангах талаар одоо шалгах чиглэлүүд нь байж гэн. Энэ чиглэл шалгах талаар энэ чиглэлүүдэд заавал хангасан
байх шаардлагатай.